Эрхэм мөндөд үзэгчтэй 17 дугаар зэрний уруулах чимээг шаргачин гахай жилийн сарчны баяр сөрүүлсэн улс аймгийн алдар султай хүчит 250 зэрэгэн бүхийн барилдааныг ТВС телевизийн уран бүтээлчид буян тухай спортын ордноос Монгол хөрөндө яршуу дамжуул өргөж байна. Бүхийн барилдааны 6-агийн даванд улсын аварга Санжаадан болсын оросон Бүрүү давгийг улсын аварга Батсүр, улсын өсгөдөр өрн дэлгэрхэн Ачин Энкотыг улсын аварга Мөнхбат улсын Ярцэг Батарчийг эмлэж улсын оросон Содномдорж улсын Ачин Анар нар энэ даванд тунаж барилдахаар боллоо. Өнөө жилийн сарчны баяр сөрүүлсэн үндэсний бүхийн барилдаанд Монгол улсын аварга Эрхэн Баяр, улсын зан Жаргал Баяр, улсын гард Ганбаатар гэдээс нэлээд олон тооны бөхчүүд бас бэртэл гэмтэл бас тодорхой шилтгааны улмаас одоо бас барилдаж чадсангүй. Монгол улсын аварга Эрхэн Баярын хувьд бол одоо сарчны баяр сөрүүлсэн үндэсний бүхийн барилдаанд барилдах гэж бэлтгэл сургуультан базаагаас Сэлэнгэ аймгийнхан цагаан сарын барилдаанд төрүүлсэн байсан. Боловч одоо хуучин өвдөгний бэртэл сэдэр сөндөр урсны улмаас бол өнөөдөр одоо барилдаж болох амжихгүй болсон гэдгийг бол албан ёсоор мэдгдсэн. Оруулагч хэмээх Шорон гах ажлын сарчны баяр сөрүүлсэн хүчит бүхийн барилдааны 6-агийн даваа хэллээ. Өөрийн нэг нутг юм бөх доогоос 2 жилийн өмнө Төрийн хоёр наадамд тэргүүн бар уу үзүүр төрөө улаацалдан барилдаж байсан Архангай аймгийн булган сумын харьяат Алдар бидэн тэмрэл спортын хороо зэвсэг 150 дугаар анги Хартан дөрнөд Монгол компани бүх улсын эрсдэн Гэрэн Цэмбэн бим Пүрүү давгийг хүч үзэн барилдахаар амлаж яваад байгаа. Улсын залуу аварга Батсүр Булган аймгийн Богод сумын харьяат энэ даваанд онсон улсын орсон Содномдорж улсын нэчин анар нар барилдахаар орж хэллээ. UFC групп юм бөх Монгол улсын өсгөлөр өрнөн дэлгэх нэчин эрдэнэ билгийн Энкотыг амлсан. Ардын хавсгалын 95 жилийн өмнө баяр наадамд барилдсан 1924 бүхийн барилдааны үдсүр төрүүний 2 бүхийн даваанд хүч үзэн барилдахаар болсон улсын аварга Санжаадан болсын орсон Бүрүү давгийн нар. Улсын аварга Батсүр, улсын өсгөдөр өрнөн дэлгэрэн Ачин Энкотыг амлсан 2 бүхийн барилдаа орж хэллээ. Улсын аварга Мөнхбат энэ даваанд улсын Ярцэг Мигмарын Батарчийг амлсан. Тунсан 2 бүхийн барилдаа бас л их үзүүштэй сонирхолтой барилдаа болно доо. Монгол улсын өсгөдөр өрн дэлгэрэн Ачин Энкотыг авсан сарчны баяр сөрүүлсэн үндэсний бүхийн барилдаанд бол төрөвт үлдэж байгаагүй шүвгийн аймагт одоо 2011 онд улсын гард аригчааг давж ус үлдэж байсан санагдаж байна. Ер нь улс аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд төрүүлж үсүүрлж олон жил шүвгөрч булган нутгийн ард иргэдээ бас олон жил баярлуулж байна. Ийм сайхан бөхөө төрийн баяр наадам 3 удаа 5 давж шүвгэрсэн өнгөрөх 2018 онд булган аймгийн төвөгт 80 жилийн өмнө баяр наадмаар төрүүлсэн. Улсын аварга Санжаадан бол улсын гарсан Бүрүү давгийн 2-ын барилдаан барьцуулаасалдаа лэвэн. За нэг дэвжэн дээр бэлтгэл сургуультай ээж барилддаг. 7 жил амттай бэлтгэл сургуультай ээж ба. Нэгэн үеийн одоо нас чадсан үеийн бөхчүүд. Хоёулаа одоо ард эвсгэлийн 95 жилийн өгөөд барилдсан 1024 бөхийн барилдаанд хоёулаа шалгарч үлдсэн. За Содномдорж усныгийн хувьд бол бас их өнгөтэй сайхан байна. ТВС телевизийн уран бүтээлчид буян тухайн спортын ордноос сарчны баяр сөрүүлсэн улс аймгийн алдар султай хүчит 250 зэрэгэн бүхийн барилдааныг шууд дамжуулан өргөж байна. За бүхийн барилдаан дуусаад одоо гандан тэгчлэн төв гандангаас одоо битүүний оройн хурлыг төглөө болтол одоо шууд дамжуулан хөргөн хөргөдөгч одоо ийм уламжлалтай. За баруун талдан хутгахаа дутуудсан. За хамаагүй хөдөлж үзэл алдаа гаргаж хонгодуулах үед за хонгодлоо. Хонгодоо төлсөн. За тэр чинь чигээрээ дайрчлаа. Гомсгол аймгийн тосон зөнгөлсөн Мариата Сүлдмийн дэмрэл спортын ороо Монос группийн бөх Монгол улсын гарсан Содномдорж улсын нэчин Анраар 6 давж их шөвгийн дөрв шилгарч үлдлээ. Ямар ч
За ер нь заа өгсөнгүй дээ. Тэр жигт нь шахаж ороод ирсэн. Их бяртай байгаа бол тэг суртай төсөрч байна дээ содном дөржилсэн. За авар гарсан хоёр имбэрэл дээ. Авар гарсан хоёр имбэрэл дээ барьсан дэрэгүү жавна. Тулсан байдалтай гарынхаа богын дээрээ сатгсан байдалтай барилтаа өргөж өсөөр явна. Улсын авраг батсуур Улсын чинь инк бат хоёрын барилдаа барьсан дүрээгүй толгойн ургалаа барай давлаа баруу давгарслан. Толгойн ургалаа баруун талдаа нэг нааж идэх гэж дутуудсан. Баруун хавирлаа хавирсан тал дээр нь хонгодох гэж дутуудсан. За баруун талдаа дусгуулаад хавирхтан дагаад тахимдаад буцаад зүүн талдаа нь суугаад барай давлаа авраг санджаад юм. Арван долдугар жирны шарагчин гах ажлын сарчны баярын тохиолдуулан Улаанбаатар төмөр замын Улаанбаатар өртөөний нийт хамт олон төмөр замчдаан болон Дундуг аймгийн Эрдэнэтлээс мөн суугаа Аав Бадарч ээж Дэжид маань Хатам аав Төвмөрийн гал Хатам ээж Хам нартаан болон нутгийнхан зон олондоо сарчны баярын мэндийг өргөн дэвшүүлээ. Улаанбаатартаас хоёуг өдр хаз үгмжлэг өргөж байна. Гэгшүү бүрийн хамт олон За Сэлэнг нутгийн хаан малчд хөдлөмөрчд газар тарайлангийн салбарын хааны тажилчдаан 17 дугаар жирны шарагчин гах ажлын сарчны баярын мэндийг өргөн дэвшүүлээ. Элгэрэн инк амглан төрлөөрөн төвшин амглан байхын ёроолыг өргөн дэвшүүлээ. Сэлэнг аймгийн засаг дарга шарахуугийн ориглоос угмэнжлэг өргөж байна. Улсын аврагман кот улсын Ярсаг Баатар шоёрын барилтын элг үзэн жигний барьсан дүрлээ. Саранг аймгийн Цэнкэрсэм ярилх улсын Ярсаг Мегмарын Баатарчи хэвд сардын эмсгэлийн 96 жилийн ойгоор зурга давсан заавар шангууд таад тавч байна. Заавар хэвд нэг чих хүч тэмцэл гаргаж барилдсангүй өвдөгшөр одоч байна. Аранг аймгийн Болгонс Мария Талдар спортын ороо Алтан Дранд Монгол компани явах Монгол улсын Ярсаг Эринсэн Бэмбийн бүрүү давг улсын аврах Санжаа Дамбар зурга давж их шөвгийн дөрвөшл гарч үлдлээ. Талсын аврах Санжаа Дамбар хэвд сөнгөрсөн жилийн наадмаас энэ хооронд болсон томоохон барилдаанд ерөнхий тогт оролцоогүй бэлтгэл ус араа дутмаггүйгаа бололтой байх шиг байна. Улаанбаатар хот гэсэн байна. Ховд аймгийн Боёнсон Хэрият Монгол улсын Мандай Занд Сарангийн Мягмар таныг үрж байна. Шагналыг Тэгшүү Групын гүйцэтгэх захирал Даваагийн Батсай хангардуулж баяр хүргэнэ. За тасралтгүй 20 жил бас Монголын үе үеийн бөхчүүдэд 5 хантай цагаан гэрийг олгодөг юм боломжтой ингээд Өнөө үед Ховд аймгийн Боёнсон Хэрият Ардын төрин их хоёр наадмандаа 11 удаа шүүгэрсэн Монгол улсын Мандай Занд Сарангийн За бүхэн аймгийн их улс аман суугаа Монгол улсын авраг малчин Аав Батнасан ээж Оюу хоёр тон сарчны мэндийг дэвшүүлээ. Мөн нутаг усныхан зон олондоо сарчндээ сайхан шинэлхэн өрөөлийг өргөн дэвшүүлээ. Монгол улсын гарт Батнасангийн гончиг дамбаас өгөмжлөгийг өргөж байна. Нийт төрин их хоёр наадмандаа 1 удаа 7 5 удаа 6 5 удаа 5 удаа болж нийт 11 удаа шүүгэрсэн улсын Мандай заа юм.
Улсын аврагман код улсын ярсаг баатар чоёрын барилтай айлыг үлсний барицтай барилтай өргөжилсээр юм. Харанга аймгийн Цэнгэрсэн барилтай улсын ярсаг Мегмарын баатар чи өдөс задгай дуухан сайхан барилтайдаг вертай ийм харцаг. Ерн бүхий орхоо отнууд бол баатар чарсагыг Цолоон батал нь улмаар ахиулна л гэж одоо итгэл найдвар хүлээлгэж байгаа бөхчүүдийн нэг. Улс аймгийн баруун дөрвөнс мэрийт Монгол улсын аврагс Экваторын мөнхө тавраг бол Монгол бүхийн бас ёс жудаг сайтай ийм бөхөө. Баярн бүх хүн байх, тэр тусмаа авар хүн байх, бүх ямар жудагтай, суртахуунтай байх талаараа бас үеийнхнээ сайн бас мэлээ онцгой ялгаатай ийм бөхөө. Бэлгийн тулын арван дулдуур жирны гахаа жилийн сар шинийн баяртан Монголын ард түмэн та бүхэн элгэрийн хамглан төрлөөрөн төвшин амглан сайхан шинлээрээ. Монгол ардын хувьсгалт намын дараг Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч намбарын энх баяр гэсэн мэнчилгээг та бүхэндээ уламжлан дамжуулъя. Улсын аварга Батсүр улсын өсгөлөрнөчийн Инкот хоёрын барилтаан барьс өр тавилдсан одоо барьсан дөрж барилдах гэж байгаа бололтой зүгээр баруун зүүн талаараа гэдэг дээр шодож байх шиг байна. Улсын аварга Монкот улсын ярцсага Батар хоёрын барилтаан элэг улсын барьсан дөрж барилдахаар боллоо. За Батар чарцхыг бол хамгийн анх Харанга аймгийн Батсан гэлсэн Мария Төхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын үчит сан дүгүржвийн хишиг дөрж хөтөө орногтан явж явахтаа одоо Бадарчийг хараад энэ бол бүх болох хүүхэд байна гэж анх одоо бүхийн замд хөтөлсөн. Авра начин хоёр барьцадрлаа. За энэ хүүд начин бол сарын үлтэн их сайтай, биеийн их сайн сололдог уян. Мэхэнд үлдэлттэй юм бөх. Бас олон жил одоо жиг. Авра гарсаг хоёрын барилдаа илэг үлсний барилдаа барилдаан өргөжилсээр юм. За Монгол улсын аврага Мөнхбатаа 2009 оны Улсын баяр наадмын өмнөх нь болсон бүх цэргийн баяр наадамд алдар нэгэмдгийн зааланд олж ирсэн барилдаан төрүүлж цэргийн гарсан цолыг үртээд 89 оны дараа болсон улсын баяр наадмаар улсын нэгэн цол үртэж түүний дараа жилийн баяр наадам боيو 2010 оны ард эвсгэл 89 жилийн өгөр улсын гард баяр чахлангаар зургаад авч Монгол улсын харцаг цолыг үртээд дараа жил нь боيو 2011 онд ард эвсгэлийн 90 жилийн өгөр 10 дамын төрүүлж Монгол улсын аврах цолыг үртсэн бөхө үндсэндээ 3 жил дараалан цолон өгөөлж Монгол улсын аврах хэмээх өндөр солон төрсөн бөхөө. Анх бол одоо 2005 онд Шонхорвийн тэмрийн дээр сургуулийн оюутан байхдаа Сүхбаатар аймгийн баяр наадамд очиж барилдаад сумын занаас шууд одоо аймгийн зам болсон. 2006 оны улсын баяр наадамд анх удаа барилдаж улсын зам хишиг дөржөөр дөрөвд авч 5 дэх нутгийн хамба улсын ярсан Ганбатад өвдөж ороодсон. Ер нь л одоо бас Монгол өхийн дэвжинд бахтам сайхан амжилтыг үзүүлсэн юм бөхөө. Алсын аврах Батсүр улсын өсгөл өрнөлдөх нэчин Инкот хоёрын барилтаан баруун талаар онцлогсон. Аврах Батсүрийн хэвэд бол ер нь бас Монгол өхийн өргөнд болж байгаа. Буян тухай спортын ордон спортын төвөрдөнд болсон томоохон барилтын тогтмол ерөнхийдөө барилдаж байгаа. Ер нь ч одоо ер нь баян барилддаг юм бөхөө. Төрийн их баяр наадамд 2 удаа таа төрүүлнэ гэдэг бол үнэхээр том амжилт. Энэ цагийн олон сайн бөхчүүдийн дундаас одоо 2 удаа төрүүлнэ гэдэг бол аргагүй л одоо сайн бөхийн шинж. Тэгээд дээр нь одоо бас Монгол өхийн аврах солон төрнө гэдэг бол бас ер нь одоо бүх хүн болгон бүгдээрээ бол аврах болтгоо 1700 оны сүүл үеэс одоо 2019 оны хүртэл энэ хугацаанд бол одоо Монгол үндэсний бүхийн дэвжээнд 40-д бүх Монгол улсын аврах солыг хүртсэн байдаг. Тэгэхээр аврах гэдэг цол бол одоо бас хазамны ишигтэй бас олон зүйл шалтгаалж одоо аврах солон төрдөг юм шиг байгаа юм. Батсүр аварга бол хурц сир. Сана өхийлдөөгөө ичих шиг байна. За удаашруулсан байдлаас харуулах өхийлдөө өтвөө гэдэг л байдал аргашаа. За хоёр өхийн барилдааныг удаашруулсан байдлаас харуулж байна. За өхийлдөөгөө хийсэн байна. За тэр дуучтын цангаруурт. За.
спортын ордонд бол одоо буян тухай спортын ордонд бол дэлгэц бол байршуулсан байгаа. Дэлгэцэн дээр бол одоо Space телевизийн дэлгэцээр бол одоо удаашруулсан байдлаа харуулж байна. За манай дэлгэцээр бол одоо ингээд удаашруулсан байдлаас бол харууллаа. Арай жоохон төрүүлээд энэ кутачин ялимгүй жоохон төрүүлээд тохой хөрвүү гэсэн байдал бол харагдлаа сая. За гэхдээ одоо засвар хөлийн цэцүүд бол эргэдээс нарсан да. Буян тухай спортын ордонд бол дэлгэц байрлуулсан байгаа. За тийм баха тохой арай төрүүлээд үрч шиг болсон. Обс аймгийн холбоотсон мэрэд онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортроо Бүхийн обс нургал Химон Констракшн компани, Тэсүр компани өх Монгол улсын авраг намсарэж үмийн Батсүр улсын өсгөл төр өрн дэлгэрэн очин инкватаар 6 давж их шүвгийн дөрвчд гарч үлдлээ. За одоогөр Монгол улсын ярсаг гэлгийн намсарэж өвөн ото Монгол улсын очин жотон гэлэг гэж 1950 онд Обс аймгаас ирж алдар түүх дархан авраг Шармын Батсүрийг ид сайн байх үед нөвдөг шөрөөд болож улсын очин цолыг үрчсэн. Заавынхан төрсэн ах уу авгах гэлгийн даваа самбуу гэж одоо Эрдэмтэн доктор улсын нэчин золтой бохон байсан. А Батсүр аваргын ээжийн талд бол одоо Ховд аймгийн дарбис Мариат 1980 оны Москвагийн 22 дугаар олимпик наадмын чудоо бүхийн хүрэл медальт бүхийн замбарилдааны дэлхийн авраг улсын нэчин Арабдангийн даваа талаа лодоон эрх хоёр инк хоёр гээд одоо ус өгчүүд бий. Улсын авраг Монгол улсын ярсаг Батар хоёрын барилдаан барьсаар дарлаа. Алсын ярцаг Батарчийн хувьд бүх үлэгтэй бичэн дээр одоо Монгол улсын гарит дамбин эрэгч улсын нэчин ган зэрэг нарын өдөрлөгөндөр бэлтгэл сургуультан базаадаг юм бөхөө. За сүүлийн үед бол одоо ТВС телевиз одоо бүх дамжуулдаг телевизүүдэд бас нэг зүйл одоо бас үзэгчдийн зүгээс одоо өсөлт ирдэг. Энэ нь бол одоо тухайн барилдаж байгаа бүхийг биш тухайн барилдаж байгаа бүхийг анх одоо бүхийн замд хөтөлсөн багш одоо цаг төтөлж бэлтгэл сургуулийн хийлгэж байгаа багш нар хүчний бэлтгэл хийлгдэг багш нарын бас төлхүүхэн бас дурсаж ярьж байгаасай гэж одоо хүссэн тийм өсөлтүүд бас их ирдэг. Саавар гарсаг ийм барилтаа баруун талаараа золгоо барилцаад авсан барилцаа хоёр үхэн барилтаа барьсадарлаа. 17 дугаар жирны шаргачин гахаа жилийн сарчны баярыг тохиолд болон шин анга ухаан дээр сургуулийнхаа нийт багш сургууль хүмүүжүүлэгч нар нийт оюутнуудаан болон мөн Хэнтэй аймгийн Баян мөнх сумын ард иргэд малчит хөдөлмөрчдөөн сар шиндээ сайхан шинэлхийн өрөөлийг өргөн дэвшүүлээ. Монгол улсын төрийн сорилт Монгол улсын хүний гавь тамч чангахан шинэлх ухааны доктор профессор Мие Гомбын амбага сугамжлагыг өргөж байна. Авра гарсаг хоёрын барилдаан шууд өгний барьснаас барилдаан үргэлжилж байгаа. Обс аймгийн баруун тарансан мэрэт Монгол улсын авраг Сүхбаатарын мөнхөд ардын эмсхэдийн 97 жилийн ойгоор толоо давж их шивгийн дөрвчл гарч үлдэж улсын баяр наадмын үсүр өвх улсын авраг Санжа Адамд бүдг шороодсон. Зүүн талаар анзалгоод давхар шүүдэгний барьсан дүрлээ. За аварга мөн кодоны барьсаас тахим дахим ихийг ус мэлийн даамгаа хийдэг. За Баатар Чарцаг бол өөр зүүн талтай албагтаа. За Баатар Чарцаг жоохон бэрдэх гэдэг аварга мөн код толгой зөрүүлээд сугдаа зүүн талдаа мушиглаа дутуудлаа. Сугдаа барайд бас хавирлаа хавирян дээр зөрөөд мушигсан давлаа. За аварга мөн кодын хувьд бол хий байхтаа үнэхээр нягт одоо бас сайн барилдаж байна. Толгой зөрүүлсэн Баатар Чарцаг хавирсан хавирян дээр нь тогтоод зөрөөд өмшгчгэж байна. Обс аймгийн баруун тарансан Мариат Хилийн зэргийн тэг 208 дугаар тусгай салбар бүхийн обс нургалын бүх Монгол улсын авраг Сүхбаатарын мөнхөд улсын ярсаг Баатар Чаар 6 давж их шөвгийн дөрвчд гарч үлдлээ. Үнэхээр нягт хий сай байхтай бас сайхан барилдаж байна. Хоёр арсан золтой өгчүүд харахгүй л одоо дээд шиг өндөр даваа бол авар гарсангуудын тулан болж байна.
Сан, горун, абра, горун, шевгин, дарус, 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 Монгол улсын ерөнхийлөгчийн Батлан хамгаалах бодлого аюулгүй байдлын асуудлыг үтсэн зөвлөх дэсгэгч генерал Даваа Монголын бурхан шашинтны төв гамдагчлан хийдийн даалам хөнгөрийн бяб бүжи унаргаар дуулаж баяр хүргэнэ. Шууд нэвтрүүлгийн ерөнхий бэлтгэгч Unitel Group. Сар